хүн өдрийн 24 цагийн 8 цагт нь хөдөлмөрлөж, 8 цагт нь унтаж амардаг. Харин 2 цагт нь тээврийн хэрэгслээр зорчдог гэж тооцоолбол үлдэж байгаа цагуудад өөрийгөө боловсруулах, бусад үйл ажиллагаанд оролцох гээд тодорхой цагууд хуваарлагддаг. Үүнээс дүнгийн 2-оос 4 цаг л гэр бүлийн гишүүд хоорондоо харилцаж цагийг өнгөрүүлэх боломжтой байдаг. Гэтэл гэр бүлтэйгээ өнгөрүүлэх цагийг телевиз, сошиал медиад хандах цагаар сольчихно. Энэ нь ирээдүйд гэр бүлийн дунд зөрчил бий болгох үндсэн нөхцөл болдог байна. Ер нь бол ажлын 5 өдөр бол хүмүүс гэр бүлээрээ хамтаа цагийг өнгөрөөдөг юм байна. Амралтын өдрөөр бол бас өнгөрөөдөг юм байна. Тэгэхээр ер нь гэр бүлийн цаг гэдэг зүйл ер нь байхгүй учраас хүмүүс хоорондоо эхнэр нөхөр бас эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ бусад хүмүүс хоорондоо ойлголцохгүй байдаг ийм цаг гардыг байна гэсэн ер нь үр дүн гарсан л да. Нэг удаа тог тасарсанаар гэр бүлийн гишүүдтэйгээ юм ярьж үзлээ. Давгүй хүмүүс байдгийм байх гэсэн хошин яриа олон нийтийн дунд байдгаа. Хэдийгээр энэ хошин яриач үнэн хэрэг дээр зарим гэр бүлийн хоорондын харилцаа ийм байдалд хүрээд байгааг харуулж байна. Угтаа бол төр улсын анхдагч болсон гэр бүлийн төлөвшил харилцаа ямар байхаас улс орны хөгжил багхан ч гэсэн эхлэх юм. Эрүүл нийгэмд одоо эрүүл гэр бүл байж болно. Өнөөдрийн манайх шиг эмгэгтэй гэр бүлд бол одоо эмгэгтэй гэр бүл бий болох гэдэг. Тэгэхээр нийгмийг одоо нийгмээс эхэлж жирүүлчих хэвээр юм уу? Гэр бүлээс эхэлж жирүүлчих хэвээр юм уу гэдэг энэ асуудал одоо үнэхээр тавигдчихэж байна. Тийм учраас бид нэр арай нааш нь бодоод гэр бүлээс эхэлж нийгэм ирүүлчих хэвээр. Тэр нь юу гэсэн утгатай вэ? Гэр бүлдл одоо тийм эрүүл сурвалж ухаан бодлоготой хөдөлмөрч биевиний хайр гэж нэрдэг иргэн төлөвшөж бас байх хэвээр л гэсэн ийм л асуудлыг би бодож байна. Харамсалтай сүүлийн үед Монгол гэр бүлийн дунд харамсмаар зүйлүүд гарсаар байна. Залуу хосууд гэр бүлээ батлуулдаггүй, хоорондын зөрчилтөй байдал гэр бүлийн хүчирхийллийн тоо мөн нэмэгдсээр байна. Судалгаанаас үзэхэд Монголын нийт гэр бүлийн 30% нь хурц хэлбэрийн зөрчилтөй амьдарч байгаа гэдэг нь тогтогдчихжээ. Нийгмийн эдийн засгийн хямралын улмаас нийт хүмүүсийн сэтгэл зүйн хувьд бол нэлээд тогтургүй хямралтай одоо энэ тайван биш өөрөөр сэтгэл зүйн эрүүл мэндийн асуудал бол их тайван одоо бус бухимдалтай байгаа нийгмийн стресс ихтэй байгаа байдал байна л гэр бүлийн хүрээнд одоо илэрч байна. Тухайлбал ажлын байрны хүрээнд үүсдэг тийм дарамт цалин хөрөлцөхгүй ах хүний өсөлт гэх асуудлууд үл яхахгүй гэр бүлийн таг уур амьсгалын нэг шалтгаан бол болчоод байна. Гэр бүл судлаач нарын зүгээс өвлөж байгаагаар гэр бүлтэйгээ өнгөрүүлэх цагийг гаргахснаар тодорхой хэмжээгээр зөрчил үүсгүй харилцаа тогтвортой байх боломжтой. Гэтэл олдож байгаа хоногийн 24 цагийн 2 ч хүрэхгүй цагийг гэр бүлдээ гаргаж чадахгүй байснаар дараах байдлыг үүсгэн гэдгийг гэр бүл судлаач хэлж байна. Гэр бүлийн цагийн өнгөрөөгөр өөөсөө хамгийн ихнийх нь эхнэр нөхөр хоёр хоорондоо ойлголцоо болчтой. Чи ингэсэн үгүй, би ингэсэн үгүй, би ингэсэн чинь гэдэг нэг хэрэлтгээс биш. Тэнгүү нөгөө төл аюугаа харилцан дээр айгаад яа. Тэгэхээр хэрүүл хийхсэн айгаа цаа цаа чимэг үл байлиг гэл ингэ. Тэрнээс биш. Яг ямар асуудал гараад байгаа. Яг асуулаа шийдэх үү гэж ярихгүйгээр өөөсөө эсвэл маргаан болоод дусчтой. А үр хөвгтийн үед болохоор анхаарал гарахар нөгөө сургуулаас нь юм уу ямар нэгэн энэ хүүх чинь болохгүй байна ч юм уу те. Эсвэл хүүхэд нь эцгийн уралдаар суугаад болохгүй юм ийгээ ирсэн. Яг тэр үедээ ярилцах болохоос за чи хичээл хийж гэнэ хийж гэнэ за болоо гэж явахаас биш яг үнэхээр хийгээд байгаа юм уу үнэхээр юм ойлгоод байгаа юм уу гүүм үү гэдэг дээр анхаарахгүй зүгээр л нэг тим аягаар л нөгөө ярилцлага нь өнгөрөөд байж байгаа учраас танай харилцааны юмд эцэг хүүхдүүд ёсо би бинэ ойлгодгоо гэдэг юм хамгийн их байдаг.